Би бүх гомдлоо татаж авсан. Чамайг энэ хугацаанд хангалттай ухаарсан байх гэж би бодож байна. Чамаас эцсийн удаа хүсэх ганц хүсэлт байна. Миний гэсэн юмаар дахиж, чи ойлгож байгаа байх. Дахиад ийм асуудал болох юм бол би чамайг Тэр шүү. Өө дүү, наашир. Наашир. Йоо. Дүүхүү яагаад л ахаас цутаагаад байгаа юм бэ? Ахад чам хаанаас ч болно шүү дээ. Бабаахаа би боллоо гэж танд хэлсэн шүү дээ. Чи боллоо гээд ахад чамайг болиулчих юм. Үгүй тэгэхээр чи надаас анх мөнгө гуйж ирээ үсттэй. Юу л болбол болог. Би лав дахиж ажиллаж чадахгүй. Би цагдаад бүх хүнийг хэлнэ. Үгүй чи тэгээд колонид явмаар юм уу те? Хамаагүй. Энэ нэрээ тулвал би ганцаараа биш. Та ч бас. <laughs> Үгүй яахын чи ахыгаа аймар андуураад байна. Аха наад тэр чи ямар ч хамааралгүй. Чиний наад юм өгж байгаа, зарж байгаа мөнгө тоож байгаа бүх баримт ахад нь байна. За юу. Тэгээд ахынх наад энэ шүүх цагдаа бүгд зогсож байна. Чи зүгээр олон юм хуцаад байдаггүй наад цүнхээ аваад ажлаа хий. Утсаа асаагаар. Та цагаасаа хоцорлоо. Би уг нь лавгай захиралтай уулзсан цаг авсан юмсан. Ерөнхий захирлын эзгүй үед би оролдъё. За тэр яах вэ? Шууд ажилдаа оръё. Танай компани ледгүү судаллаа. Гекоро гэж мэдэх үү? Сонссон. Бүтээгдэхүүнээ хэрэглэгчдэд хүрээд хэрэглэгчдийн тоо өдөр өдрөөр өсөж. Энэ хэмжээгээр их хэмжээгээр татахын тулд бид нар чамгүй хөрөнгө оруулалт хэрэгтэй. Наадах чинь хууль бус үсттэй. Тэр хамаагүй. Та нар энд ямар ч хамаагүй. Би өөрөө бүх арын даа. Хамтарч ажиллах уу? Би танд хоёрхан үгээр маш тодорхой хариулт өгье. За. Эндээс гар. Yes sir. Аа, зүгээр. Сайхан орой. Тэнүүнээ. Чи яагаад бугуйвчаа зүүгээгүй? Өө, өнөөдөр харин аавын компани дээр ажил хэргийн уулзалттай байсан. Тэгээд л харин зүүх мартчих. За, тэр бугуйвч ч яах вэ? Мартагдаж болно. Харин би чиний тархинд хэзээ ч мартагдахааргүй үүрд хадгалагдаж чадсан болов уу? Яагаад тийм асуулт асуух вэ? Би заримдаа айд юм аа. Магадгүй хэзээ нэг өдөр чи Нандин гэдэг охинг ахиж хэзээ ч санахааргүй мартчихвал. Үгүй дээ. Хайр хэзээ ч мартагддаггүй. Энэ тархины хамгийн том орон зайг эзлэн сууж байдаг юм. Тархи мартлаа гэхэд ядаж л зүрх нь санана шүү дээ. Баярлалаа. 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 Ямар хөөрхөн юм бэ? Баярлалаа. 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 Хөөрхөн юм бэ? Баярлалаа. Сайн байна уу? Бид нар хүнд өвчтэй бяцхан хүүгийн эмчилгээний зардлыг босгох гэж сайн үйлсийн аян хийж байгаа юм л та. Та хандив өргөж болно шүү. Яасан хөөрхөн охидууд вэ? Яасан өөхөн бүжиглэдэг юм? Надад зориулаад дахиад нэг бүжиглээд өгөхгүй. Чи тэгээд яг хандив өгөх юм уу? Яг уу өгнө гэвэл Өгнөө. За, тэгвэл бүжиглэе. Охидоо хэрэггүй. Энэ яавч сайн юм шиг харагдахгүй байна. Надад байгаа л их корона байна. Зарчхад бэлэн мөнгө л гэсэн үг. Цагдаа! Энэ короны 8 орчим байна. Цагдаагаа! Энийг баримтлаарай. Би чамд гүйм олон хэлсэн дээ. Одоо яа их вэ? Надад гикоро байхгүй. Би зүгээр октоор дайж гэж хэлсэн. Тэгээ нэгжээ гаруул аваа л та. Аваад яв. Ой, Титаник цаашаа. Манай хотод welcome. Тэнүүн хаана? So. Захирал. Учрах ёстой хүмүүс учирдаг гэдэг үнэн юм байна те. Чи юу хийж байгаа юм? Таны өгсөн туслах хайж гин гэсэн зарын дагуу л явж штэ. Хөөе. Чи чадах уу? Чаднаа. Би чаддаг л үсттэй. Йоо. За чи л биш шүү. Чи л биш. За юу? Хөөе. Аа. Энэ ч юм уу яв гэсэн суугаач. Өчигдөр гандаа орж хямрын санд хөөсөн боллоо шээ. Хоёулаа гоё ажилланаа. Энэ кофе хаагуур байна. Сайн уу? Сайн уу? Би Халиунаа. Би Тэнүүн байна. Тэнүүнээ. Энэ чи мөн биз дээ. Би юу ч ойлгосонгүй. Чи намайг үнэхээр танихгүй байгаа юм уу? Энэ хэн юм? Мэдэхгүй. Би танихгүй байна. Уучлаарай. Тэнүүний тархи нь хатсан гэж би чамд хэлээ үсттэй. Чи таньдаг. Магадгүй ер нь надаас санаа зоволтгүй хэлж байгаарай. Би ойлгоно. Би чамаас юугаас ч нуудаг юм. Би үнэхээр тэр охиныг танихгүй. Бүр хараачгүй. За явъя. Ээж! Ээж! Аймар юм болсон. Би яава яач вэ? Халиунаа эгч ирсэн ахтай уулзаж ин лээ. Ах танихгүй байсан. Яана? Ямар Халиунаа? Ээ, та санахгүй байгаа юм уу даа? Ахын хотод үерхэж байсан охин Халиунаа? Аа, саналгүй ядгийн. Үгүй тэгээ тэр нь чинь чи юу аймар сүртэй сенсацж орж ирдэг хүү айлгаад. Ах чинь хайртай охиноо сануул ааштай юм да тий. Тийм нь ч тийм л дээ. Гэхдээ ах ангийнхаа Нандин гэдэг охинтой үерхэж байгаа шүү дээ. Юу вэ? Хэзээ завандаа вэ? Яана. Тэгвэл ч өстой асуудал боллоо шүү. Ээжээ би жоох айгаад байна. Ээж нь ч бас айгаад эхэлчихлээ. Чи бас тэгж байгаа танилгаагүй. Чи хоолоо хийгээгүй юм уу? Нэгт би амарч байна. Хоёрт би өөрөө цатгалан байна. Гуравт би таны дүү болохоос тогооч чинь биш. Дөрөвт эхнэр хүүхэдтэй болоод тусдаа гар л даа. Төвөгтэй юм. Хөөгөөшөөс. Дамжаа ноёны сандаг зарилчаад. Би удахгүй төгсөөд яваад өгнө. Та Гомбын гозон толгой явсаар сүүлдээ эхнэр ч тоохгүй, эрлэг ч тоохгүй, би ч тоохгүй, бүр ахмадын асар ч хүртэл тоохгүй. За галын дулгуй. Та мансууруулах бодистой тэмцэх тасгийн мөрдөгч хүнтэй арай хүндэтгэлгүй харьцаад байна уу юу? Чих шиг барьдаг ч юм шиг, бардаг ч юм шиг. За харин дөө. Доошо гоймонд буугаад ир л дээ. Гуйж. Лай лай. Сандаг. Хаалгаа тайл та. Өөй, Сандаг. Яасан? Үгүй юу. Зүгээр л. Зүгээр юм бол яах гэж ирсэн юм бэ? Яа, баажи. Өнөөдөр миний төрсөн өдөр штэ. Happy birthday to you. Happy birthday to you. За пока. Баажи. Үнэхээр даа. Уг нь чи хөөрхөн охин л доо. Даан чи F сурдаг. F биш, D шүү хөөе. Тэгээд үерхэх юм уу үгүй юм уу? Байж л та. Бодож штэ. Наад төл чинь тэнэг шүү. Тэнэг тэнэг. Ирээдүйн хүмүүжилтэй хүнлэг иргэнийг бэлтгэх зорилготой Монголын тэргүүлэх жишиг титэм цогцолбор сургуулийн эрхэм сурагчид та бүхэндээ энэхүү гэгээн өглөөний мэндийг хүргэе. Сурагчид та бүхнийхээ сурлага хүмүүжилд тань амжилт хүсье. Титэм цогцолбор сургуулийн захиргаа. Өнгөөн. Би та хоёрт над нэг балиар тамхиа боль гэж хэлээ үсттэй. На тамхиныхаа шийдв. Алдраар сураг байна уу? Мэдэхгүй. На чи ойрдог групп чат сэндэлээ. Цаа чи өөртөө асуудалтай л ах шиг байлаа. Мэдэхгүй ч гişг. Та хоёр найзуудын байгаа зү. Яхаараа мэддэггүй. Үгүй наа чинь уг нь чамд битгий л гэсэн юм. Хаана вэ? Чи энд ирэх хэрэггүй л байсан юм даа. Би чиний найз биш юм уу те? Алдраа, энд яг юу болоод байгаа юм? Асуудал байвал мандаа хэл дээ. Алдраа. Үнэнээ хэлчихгүй юм уу? Надад хэн ч тусалж чадахгүй. Би өөрөө зохицуулж байна. Угаасаа жижигхэн асуудал байгаа. Тийм дээ. Чи чадах. Алдрыг хүн дарамтлаа. Дугуй. Бас ямар атсан вэ? Үгүй зүгээр та нар зүгээр намайг энд ганцаараа минь 50 орхиж оч тээ. Тэгье чамайг 50 орхиё. Эндээ тэгээ сайн бясалгаарай. Хэрвээ миний хэрэг гарвал залгаарай. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Өнөөдөр ирэх шаардлага байсан юм уу даа? Зүгээрээ. Найз нь ажил хийхгүй л нохой шиг идээд гахай шиг таргалчих гээд байна штэ. За тэгвэл ажиллаад ээжтэй гахайгаа минь. <laughs> За одоохон. За. Надад час халуун американо. Час халуун шүү за. Тэнүүний тархи нь хатсан байж болно. Би ойлгоно. Гэхдээ нүд нь ингэтлээ сохорно гэж яриагүй үсттэй. Яна, би кофе хасгачлаа. Арчаад өгөөч. Надад дахиад час халуун американо. Танай үүдэн дээр чинь үйлчлүүлэгч бол хаан гэж бичсэн байх юм. Чи тэгээд хаандаа үйлчлэхгүй юм уу те? Одоо ахиад санаатайгаар асгах юм бол би чамд дахиж үйлчилж чадахгүй шүү. Хой. Бас хурган шазруу юм биз дээ. Тэнүүний бяцхан тархи нь хатахаас өмнө тэнүүн минийх, би тэнүүнийх байсан. Харин чи тэр сэмхийг нь хөөрхөн ашиглачих. Азтай гүлэг юм а чи. Гэхдээ яана тэнүүн аз жаргалтай мөч бүхнээ ганцхан надтай өнгөрүүлсэн байдаг юм. Хөөе! Чи одоо хаанахын алмас вэ? Би гуйлгачингуудтай харьцдаггүй л дээ. Чааваас та тэглээч наадах чинь миний үг. Үйлчлүүлэгчдээ гар хүрдэг газар юм биз дээ. Азаар би энэ газрын ажилтан биш л дээ. Би зүгээр л газарчин. Чи алмас чинь халуун кофе гээд байн байн хуцаад байхаар нь хүйтэн усанд найруулж өгсөн болсон байж тээ. Найз нь гараа зүйтэй дуусгачихсан. Миний зүгээр үү? Хөөе. Чи хүү андуураад. Би чамайг танихгүй. Яг ямар зорилготой ингэж байгааг чи би ерөөсөн мэдэхгүй. Хэрвээ мөнгө хэрэгтэй бол мөнгө чинь өгье. Одоо зүгээр надаас зайлаад өг. Би чамд маш эвтэйхнээр хэллээ шүү. Тэнүүнээ чи надад хайртай гэсэн биз дээ. За, юун сүртэй юм бэ? Тэнүү намайг танихгүй байна. Таньж байгаа ч юм билүү? Хэн мэдлээ. Надад ч та нарын хайр дурлал, романс, энээ тэрээ чинь огт падаггүй л дээ. Гэхдээ чи арай ийм амархан явуулах гэж байгаа юм биш үсттэй. Үгүй л дээ. Байна уу? Би барааг найдвартай хүнд өгөө явуулсан шүү. Мэдлээ. Чи хил дээрээс тосоод авчих. Агуулахдаа сайн хадгалаарай. Ойлголоо. Намайг очтол лацыг нь задалж болохгүй шүү. За. Баажи. Би өлсөөд байна штэ. Би ч гэсэн өлсөөд л байна. Яа, Баажи. Чи ямар төмөс юм бэ? Хүй. Ахын машин энд байх юм. Оръё. Юу? Тулгаж. Сайн байцгаана уу, сайхан хосууд минь. Таны сүвэд үсгүй юу? Тий. Тийм гэнэ. Харахад сайхан ч хазахад хатуухан халим шүү. Ёс зүйн зөвлөлийн дарга сурагч Дүл. Та миний хувийн орон зайд хэт халдаад байгаа нь зүгээр үү те? Тийм шүү дээ. Өө яалаа гэж дээ. Би өөрийн газар дээрх ганц ахдаа л зөвлөж байгаа юм. Ахаа. Тий. Эцэг эхийн хуралд маань ирдэг байсан бол багштай минь арай л эрт учирчихгүй юу? Тийм ээ? Тэгэхээр чи ангийн багш нь байж? Хинэ? Хинэ? Бэрэгчээ. Наад галын дэлгэр чинь тэнэг шүү. Тэнэг, тэнэг. Баярлалаа. За, сайхан хооллоорой. За, сайхан хооллоорой. Хөөх, Баажи. Чи намайг дайлж байгаа юм уу? Дугуй дээ хөө. Баярлалаа, Баажи. Чи юу л сэтгээд байна даа? Уран зургийн үзэгдэл сонирхооч. Нүдээ аньж. Нээрээ. Гоё юм уу? Таалагдж байна уу? Ямар гоё. Баярлалаа арай хайртай шүү. Хоёлаа хэзээ ч салахгүй үүрд хамт байна шүү за. Тийм ээ. Би чамайг хэзээ ч орхихгүй. Халиунаа. Тийм ээ, би Халиунаа байна. Чи минь ээжээ. Чи минь гэнэт л ор сураггүй алга болчихсон. Би чамайг зөндөө их хайсан. Одоо чи намайг дахиж хайж явахгүй үсттэй. Худлаа. Газарчаа. Чи энд ганцхан Тэнүүнийг авчрах ёстой байсан биз дээ. Нийгмээсээ ингэж хурдан учраа олчвол амар үсттэй. Янда. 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 Намайг уучлаарай. Чи надад хайртай юу? Тийм ээ. Би чамд хайртай. Үнэн гэж үү? Тэгвэл халиунад. Энэ бүхэнд хэн ч буруугүй. Би харин ч өөрийн хайр сэтгэлийн төлөө өдийг хүртэл тэмцэж ирсэн Халиунаг хүндэлж байна. Би чамд гомдоогүй. Ууц шөрмсөө нээгээд ээжтэйгээ ярихад яадаг хүүхэд байж гэж. Бүр санаа зовоогоо хайчих юм. Та нарын хойноос санаа зовсоор байгаад бүр шөнө ч нойр хүрэхээ больчихлоо. Ээж. Надад битгий санаа зовоо гэж би танд хэлсэн шүү дээ. Санаа зовохгүй яах юм бэ? Чамайг хичээлдээ ирэхгүй ингээд сургуулийн захиргаанаас өдөр болгон залгана. Дээрээс нь эцгийн чинь өр ширтэй хүмүүс орой болгон бааранд ирж архи ууж өр ширээ нэхсээр байгаад бүр сүүлдээ ажлаа ч хийж чадахаа боллоо. Надад үнэхээр дарамттай байна. Чи ойлгож байна уу? Ээж. Удахгүй бүх зүйл сайхан болно. Мә. Энэ мөнгийг аваад тэр хүмүүсийг ирэхэд нь өгөөд явуулаарай. Нэг хэсэгтээ л ирэхгүй байх. Чи одоо юу вэ? Ийм их мөнгийг чи хаанаас олсон юм? Алив ээждээ үнэнгээ хэл гэхдээ. Би ажил хийж байгаа гэж танд хэлсэн шүү дээ. Үгүй ажил хийлээ хийлээ гэхэд өсвөр насны хүүхэд ийм их мөнгийг хаанаас олох вэ? Чи арай эцгийнхээ хойноос тэр бузрын бооцоотой тоглоом тоглоод эхэлчихсэн юм шиг үстэй. Ээж. Би аав шиг хүн биш. Та зүгээр л миний хэлснээр хийгээд. За. Хүү чинь чиний өр ширээг дарах гээд мөнгө олоод ирж шинаа гэд эцэгт чинь хэлэхээс аавд өгч болохгүй шүү дээ. Алдсанаа нөхнө гэж шарлахад дахиад алдна биз. За би ажилдаа явлаа. Анд. Манай хүмүүс чиний ая тухыг алдуулаагүй үстэй тий. Байна уу? Ирчлээ. Ах нь чамд хэлээ биз. Ах нь нутгартай гэж. Би чамд их л санал тавьсан. Тэгээ дараа нь чамаас би гуйгаа биз. Гэтэл чи ахыгаа яалаа. Яхаа тэгж яах. Хүмүүсэд хэрэггүй ах юм. Зүгээр наадахаа эмнэлэгт хэвтүүлчих. Тэгээд л болоо. За, баярлалаа. Би та нартай нэг нэгээр өвдсөн бол хангалттай шаналт. Мó андын минь барьж идлээ шүү дээ. Харж. Одоо манай хоёр гоё шаанаа зөө. Юу вэ? Гудамжных арай өөрөө андаа. Чам руу амжиж локейшн явуулаагүй бол хэд болох нь штэ. Яаж явж чад ийм хогийн юмнуудтай оролцсон штэ. Үгүй яах вэ тэгээд л мөнгө олчих санаатай л. Эхлээд ч явах бага сага олсон. Сүүлдээ энэ муу зүйл хийгээд байгаагаа ойлгоод энэ короны бизнесээс гаръя гэсэн боловч эд нар намайг тийм чамаар тавьж явуулсангүй. Нэг ёсондоо миний чи барьцаалсан гэхүүд Надад тэртгээ хэлчихгүй. Би чамайг энэ эрэгт хутгахыг хүсээгүй юм аа. Тэглээ чинь ажилд орсон бол эргэж гарах тун хэцүү юм байлээ. Миний тусгай хэсэгт алба хааж байсан. Эд сүргийн нөхдүүдийн учрыг бол амархан олж. Би одоо тэгээд танай ааваас ямар нүрээрээ тусламж гуйх юм? За одоо над үгсэн юм л. Йоо, арайчтай. Хар мянгуулаа байж ганцхан бацаан зодуулчихж байгаа юм уу? Үгүй ээ бабааха. Тэр сүүлд тэр найз нь бараг мэргэжлийн талаа юм шиг үл. Тэгээ араа таних юм уу? Тань. Тэгвэл гэнэтийн бэлэг бэлтгэс. Анхаараарай. Анхаараарай. 5 минутын дараа хичээлийн завсарлага дуусна. Би уг нь чамайг гомдоохоор зүйл хийгээгүй дээ. Даалгаврыг чинь яах вэ? Би чиний өмнөөс хийгээд өгч болно. Гэхдээ ээшийн чинь шалгалтыг би чиний өмнөөс өгч чадахгүй штэ. Тийм чинь одооноос эхэлж миний найз өөрөө хичээ. Одоо л ойлголоо. Найздаа тасын дугаар. Наад мөнгөө өөртөө үлдээ. Би бас авилгачдын тоог нэгээр нэмэгдүүлээд яах вэ? Хөөе охидууд аа жоохон чимээгүй байчих уу? Бид гурвын хандивын аян амжилттай болчиход байхад яаж чимээгүй байх юм бэ? Тэгвэл баяр хүргэе. Хөөе хөөе найзуудаа. Ингэхэд хэн тийм их мөнгө хандивласан юм бол оо? Хэнийг нь харин мэдээгүй. Нэрээ нууцласан л буянтан бололтой. Лхагва. Таны томилж үлдээсэн Орлогч захирал гуай чинь компанийн данснаас эмчилгээний зардал гээд их хэмжээний мөнгө шилжүүлээд авчихсан байх юм. Та хүүхдээ арай л тэндээ эрхлүүлээд байгаа юм биш үү? Надаас асуусан. Үгүй ямар зугаа цэнгэл зарцуулж байгаа биш үү гэд би зөвшөөрчихсөн. Нэг ч гэсэн хүүхэд эрүүл болж байвал. За. Тэгвэл танай компани чинь нягтлан энэ зардлыг чинь анилаа шүү. Ань ань. Өөрөө зовлон мэдсэн хүн өөрийн зовлонг ойлгодог болдог юм. Одоо чи намайг санасан болохоор би маш их аз жаргалтай байна. Тийм байх. Би өнөөдөр хот руу буцлаа. Гэхдээ ганцаараа биш, чамтай цуг буцна. Би юу гэж хэлэхээ сайн мэдэхгүй байна. Мэдэхгүй байна. Чи юу яриад байгаа юм бэ? Чи бид хоёр бие биедээ хайртай штэ. Тэгээд болоо үсттэй. Би Нандинд хайртай. Чи юу яриад байгаа юм? Би зөвшөөрөхгүй. Чи надад хайртай штэ. Би мэднэ. Чамд цаг хугацаа хэрэгтэй бол би чамайг хүлээж чадна. Би чадна. Би Нандин гомдоож чадахгүй. Би болохоор гомдож болно тий. Үгүй. Үгүй яг тэгж хэлэх гээгүй. Нандин бол миний зүсэнд биш, зүрхэнд дурлаж. Намайг энд чи хэн ч биш байхад зөвхөн миний төлөө хайр сэтгэлийнхээ төлөө тэмцэж байсан юм. Халиунаа. Намайг уучлаарай. Бүгд миний буруу. Би чамайг уучлалаа. Үнэн үү? Үнэн. Дүүлэн нистэй залуу минь. Баярлалаа. Чамд үнэхээр их баярлалаа. Гэхдээ чи намайг хамгийн сүүлчийн удаа ганцхан үнсээч. Амжсан мэт. Би ч ажлаа төгс гүйцэтгэдэг л дээ. Энд яг юу болоод байгаа юм? Юу болох юу байх вэ? Чи бид хоёрын халуухан үнсэлтийг баталгаажуулж байна. Одоо би энэ зургийг нандин руу явуулна. Ирэх үе тэр чинь ойлгох байлгүй дээ. Чи ч ёстой шулам юм даа. Би чамайг тийм ч амархан явуулахгүй шүү, залуу минь. Нандаа! Нандаа, Нандаа! Нандаа! Нандаа, Нандаа, Нандаа. Нандаа. Чи наад зургандаа итгэж болохгүй шүү. Тийм ээ, би мэдж байгаа. Баярлалаа хайрт минь. Хүн сонсож штэ. Яа тийм бэ? Сонсч л. Бүх хүмүүс сонсог. Би чамд хайртай. Хашгираад хэргүй. Би мэдж байгаа. Буугаад. Одоохон хүлээж гараа. Амар гэрээ. Мансууруулах бодистой тэмцэх тасгийн мөрдөгч Дэлгэр. Таны машинаас мансууруулах төрлийн бодис илэрсэн гэсэн мэдээллийн дагуу бид таныг байцаах хэрэгтэй. Өө. Та биднийг дагаж хэлтэс рүү очиж мэдүүлэг өгөх хэрэгтэй. Та хоёр хүн андуураад байгаа юм шүү. Аа тийм. Үгүй хүн андуураад байгаа юм шүү. Тэнүүнээ. Нандаа, би буруугүй шүү. Хүн цагдаад баригдаад байхад юуны чи ажил яриад байгаа юм бэ? Би энд ганцаараа яах учрыг олохгүй байна лавга. Хүн буруутгагдаад тэгээ шоронд орчвол яах юм бэ? Чи тайван бай. Би яаж тайван байх юм бэ? Миний хүүг бүр мансуулагч гэсэн. Миний мөн хүүг мансуулагч гэдэг штэ лавга. Би хүүгээ сайн мэднэ. Миний хүү мансуулагч биш. Чи хурдан ирэлдээ тэг лавга би гуйж. Би яах учрыг үнэхээр ойлгохгүй байна. Би өглөөний нислэгээр очиод учрыг нь олчихно. Гол нь чи тайван бай за юу. Гамба. Би чамд сануулсан байгаа. Титэм цогцолбор сургуулийн сурагч мансууруулах бодисны хэрэгт сэжиглэгдэж баривчлагдсан юм байна. Энэ талаар сургуулийн захиргааны зүгээс ямар байр суурьтай байгаа вэ? За сайн байцгаана уу? Болоод байгаа асуудал дээр сэтгүүлч та бүхэндээ би хариулт өгье. За уг хэрэгт холбогдон шалгагдаж байгаа Тэнүүн бол одоо манай сургуулийн албан ёсны сурагч биш юм аа. За нэг ёсны манай сургууль түр хугацаанд суралцж байх үедээ энэхүү болжонгой асуудалд холбогдсон нь бол одоо манай сургуулийн нэр хүнд болоод цаашлаад сурагч сурган хүмүүлэгч нарын одоо сэтгэл зүйд маш том хар толбо үлдээсэнд би гүнээ харамсаж байна. За би сургуулийн захирлын хувьд бол сургуулийнхаа нэр төрийг шүүхээр цагаатуулна гэдгээ мэдэгдэж байна. Баярлалаа. Хөөе. Энэ Тэнүүн ирсэн цагаасаа л тэтмийг донсолгож чадчих шүү тий. Эхлээд мэдрэл муутай саатал байсан. Дараа нь тэтмийн ханхүү болж хэвэрсэн. Одоо тэгсэн бүр юу вэ? Мансуулагч болж таарсан уу? Арай ч мансуулагч биш элгүй дээ. Мөн чинь билүү? Хэн мэдэх юм? Цагдаа нар ямар ч гэмгүй зөв зүгээр байсан хүнийг баривчилна гэж байхгүй үсттэй. Ер нь мануус Тэнүүн анх ирэхэд тархиндаа сааталтай гээд этгээд яваад байсан чинь Кекоронд мансуураад манраад яваад байсан юм биш үү? За арай ч үгүй байлгүй дээ. Гэхдээ. Тэнүү Мансуурагч бол муу нандингаа бүр өрөвдчихлөө. Угаасаа миний залуу мансуурагч биш болохоор намайг өрөвдөх шаардлагагүй. Санаа тавьсанд баярлалаа, найзуудаа. Яана Нандаа. Уучлаарай. Энэ Мандухай байхгүй юу? Хүүшээ Баяраа. Анх базааг нь хэн эхлүүллээ? Яана чи ямар аймар юм? Миний хүү мансууруулах бодис хэрэглэх нь битгий хэл. Тамхи ч татдаггүй хүүхэд. Энэ бол урдаас төлөвлөсөн зохион байгуулалттай хэрэг гэдг нь тодорхой харагдаж байна. Энэ хэргийн цаад эзнийг би гадарлаж байгаа. Би олон дайсантай хүн. Одоогоор таны хүү бол сэжигтэн. Намайг Лхагва гэдэг. Би мансууруулах бодистой тэмцэх тусгай тасагт алба хааж байсан. Олон ч үүрэг гүйцэтгэж явлаа. Гэр болон машинаас мансууруулах бодис олдлоо гээд тухайн хүнийг донтогч, борлуулагч болгож болохгүй байх гэж би бодож байна. Та хэн ч байсан байж болно. Гэлээ гээд бидний ажилд хөндлөнгөөс оролцохгүй байхыг танаас хүсэж байна. Шаардлагатай бол оролцоно доо. Сэжигтэн тархины гэмтлийн улмаас тархины сааталд орж байсан гэсэн мэдээллийг сургуулийн захиргаанаас нь олж мэдлээ л дээ. Ер нь бол ой санамжаа алддаг. Бас мартдаг. Тэгэхээр сэжигтний өгж байгаа мэдүүлгүүд яг ч бас итгэлгүй л байна л даа. Энэ хэрэгт улс суурьтай хандах хэрэгтэй шүү. Ой ухаанаа алддаг байсан нь мансуулагч гэсэн хангалттай шалтгаан болохгүй л дээ. Дүүргийн хяналтын бүх камеруудын бичлэгийг шалгалаа. Тэр наадах томсох доо. Ийм юм байж болохгүй те. Энэ таны тэнд хүн үү? Дараагийн мэдээг танилцуулъя. Сүүлийн үед өсвөр насныхан Кекоро хэмээх уураг тарих, мэдрэлийн тогтолцоонд хүчтэй нөлөөлөх мансууруулах бодисыг хэрэглэж, улмаар өсвөр насны багачууд мансуурсан үедээ гэмт хэргийн шинж чанартай үйлдлүүдийг гаргахаас илүүтэйгээр эрүүл мэндээрээ хохирч байгаа гэсэн мэдээлэл олон нийтийг цочирдуулаад байна. Эрт ирсэн бол хоолоо хийхгүй юу хийж байсан юм бэ? Нааш асуу. Ойрд Тэнүүнтэй уулзсан уу? Цаадах чинь сансарт ниснээсээ хойш манийгаа тохой больчихсон шүү дээ. Тэгээ яасан? Тэнүүнд гомдсондоо машинд нь Кекоро нуусан. Юун Кекоро? Пүү. Баларсан. Чи яг одоо юу мэдж байгаа бүхнээ надад ярихгүй бол чи, би, танай найз чинь хэрэгт унах гээд. Ойлгож байна. Эй, сайн уу? Алгебра, геометр, хими, физикийн давтлагын цаг дүүрсэн байгаа. Тэр биш ээ. Би тэрнүүний багын найз нь байгаа юм аа. Гэтэл найз маань намайг таньдаг уу? Тэгээд Энэ бэлгийг харвал намайг санаж магадгүй гэж. Өөрт нь өгчөж болохгүй байгаа юм уу? Уул нь өөрт нь өгсөн юм аа. Гэсэн чинь доторхыг нь задалж үзэлгүй шидчихсэн. Машинд нь сэмхээ нуучихвал задалж үзэж магадгүй л гэж. Дотор нь юу байгаа юм бэ? Арай тэсэрч дэлбэрэх бөмбөг энэ тэр юм биш биз? <laughs> За юу гэж тий. Тэнүүн бид хоёрын багадаа тоглож байсан тоглоом. Нөхрийн хэрэг бүтвэл өөрийн хэрэг бүтнэ гэдэг юм. Би зөвшөөрлөө. За баярлалаа. Байж бай. Нэр Бобби. Бүтэн нэрээ хэлээч. А юу Болорхүү. Насгүй сургийн овог регистрийн дугаар. Тэгээд энд гарын үсгээ зурна. Би бүр цусны бүлийг хүртэл бичиж авсан л даа. Мэдээж юу гэж чамд үнэн мэдээлэл өгөх вэ? Царайг нь харвал таних уу? Танина танина. Яана ахаа. Би одоо шорон шаах уу? Магадгүй. Хэсэг дээр очиж байцаалдаг юм даа. Зөвхөн гэрчийн хөлөглийг үндэслэж, сэжиглэн судлаж бабаа буруутгах үндэслэл байхгүй гэж байна. Ядаж дахиад ганц гэрч хэрэгтэй. Би гэрчилнэ. Өсвөр насны хэдэн хүүхдүүдийн үгэнд орж одоохондоо баривчлах ажиллагаа явуулах нь дэндүү эрсдэлтэй. Бидэнд хөдлөшгүй баримт нотолгоо хэрэгтэй. Гэрчүүдийн мэдүүлэг хангалттай баримт биш гэж үү? Биш ээ. Тэвчээртэй хүлээ. Яарвал даарна гэдэг байх аа. Яг үйлдэл дээр нь гарцаагүй байдалд баривчлах ажиллагааг явуулна. Тухайн үед нь би тушаал өгнө. Үгүй дарга бид нар хангалттай удаа хүлээсэн шүү дээ. Яг одоо л барих цаг. Тэслэгч дэлгэр та эсвэл надтай суудлаа солио суучих юм уу? Уучлаарай дарга. Одоо сэжигтэн сул. Харин хараа хяналтыг султгаж болохгүй шүү дээ. Мэдлээ гүйцэтгэе. Аргагүй л үнэрч нөхөө юм даа. Мэдсэн үү? Мэдсэн. Зөө. Энэ тэгээд хууль бус уу? Гэмт хэрэг. Би уг нь амьтанд буян болж байгаа юмсан. Өмнөх гэмээ цайруулж. Буян бузар хоёроо ялгаж чадахгүй байвал би ялгаад өгч болно гэж тэр бабаадаа хэлээрэй. Юу баба? Би тийм хүн танихгүй шүү. Цүнхэнэ. чи илчлээ. Юу Кикоро? Чи хүн андуураад байгаа юм биш үү? Туслаа! Энийг холдуулаач! Хой! За болио багш. Ой. Чи үзэлтэй. Болио. Энэ юу юм? Загасны хоол. Чи тэгээ энийг эртхэн хэлэхгүй байсан. Хэн мэддэг۔ Та нарыг сүржигнээд байхаар чинь л хориотой юм болов уу гэж бодсон шүү дээ. Амбаа. Би чамд сануулсан байх аа. Тавгахаа байж л та. Тавгахаа. Би тэр Кокомо ч үлээ, Кикомо ч үлээ. Тэрний чинь аймаа чи биш ээ. Би загас чинь болсон. Өөрөө үзэн шүү дээ. Наадах чинь хамаагүй юм билээ. Би шалгачихсан. Хаана? Хаана байна? Битгий сүржигнээд ээ чи явчихсан. Ер нь намайг зодуулж байгаа чиний над хоёр цэхэр чи хардаггүй юм хаашээ? Хараагүй шүү дээ. Харсан бол алла. Өнөөдөр таны час өдөр байхаа те. Буцаад ээж. Юй. Миний бодсон таамаг биш болж таарлаа. Тэгэхээр Ер нь бол цаад эзэн анхнаасаа тодорхой байсан. Бас чи ганцаардаад байгаа биз? Тийм ээ. Та асуудалд оролцоход бэлэн үү? Тэтгэврт гарсан хөгшин гэж голохгүй л бол би бэлэн. Тэтмээр сонин юутай? Чамайг хайсан намайг ч ихсэн ууслаа. Энэ нэг заваан юмнаас ч бушуухан гэртээ харих юмсан. Хэдүүлээ тэр цагдаа нарыг хүсээд байгаа баттай нотлох баримтыг бүрдүүлээд өчвөлж. Яаж? Чи тэр бабагийн үүрийг мэдэх үү? Гэхдээ цаадах чинь үүрэндээ хүчтэй байж мэднэ шүү. Надад бол айгаад ах юм алгаа тэр баба байтугайтай л учирч явлаа. За юу гэх вэ? Би чинь биеийн тамирын хичээлдээ мó. Гүйж сугтааж чадахгүй. Та нарт гай болно. Зүгээр мөрөөрөө гэртээ хичээлээ хийгээд байж байна. Мань бол хийх ажлаа мэдж байгаа. Алдар хаашаа? Би тийш. Гараад ирвэ. Гараад ир. Хой хой хой. Зүгээрээ. Би эсэргүүцэхгүй. Одоо зугтаж ханалаа шүү дээ. За хөдлөлөө. Араас нь дагаарай. Миний дүү. Яасан? Цагдаагаар яваад ямар ч амжилт олсонгүй юу? Тэгнэ тэгнэ. Тэгнэ ш. Танд хэлээч дээ. Аль нь шийш сул. Ахаа. Би нэлээн бодсоны эцэст ажлаа үргэлжлүүлж хийхээр шийдээд өөрөө энэ төрөд ирлээ шүү дээ. Тийм шүү дээ мэд. Тэрэнд шалчганаа л хий дэмий цаг хугацаа алдаад л. Гэхдээ чамд боломж чи оройтоггүй. За. Одоо ойлголцсон юм чинь би бараагаа аваад явчих уу? Тэгээ миний дүү. Тэг. Хан тэгэл гэдэг шүү. Дайчид байгаа. Энэхүү амьсгаа хаалганы завсраар бичлэг хийгээд сууж байх юм. Би та нарт гай болно гэж хэлсэн шүү дээ. Энэ утас нь. Энэ одоо тэгээд нотлох оронд болох уу? Миний эвдэл устгах. Ээ, хөгшин банди минь. Миний найзуудыг явуул. Аа, супер баатар аа. Гэ чи тэр үед л миний саналыг хүлээж авсан бол. Чи над бузрын ажлаа зогсоогоод яаж шийтгэлээ шударгаар үүр. Тэгэхгүй нэрээ. Тэгээ тэгээ тэгээ. Тий. Та нар хоцорсон. Би наад утсыг чинь эвдрэхээс өмнө тагнуулын ерөнхий газрын мэдээллийн сантай холбогдсон байсан юм. Одоо тэд энэ дээр нь. Поо. Нэр мандаа. Йоо! Ямар төвөгтэй арвацаанууд вэ? Зайл. Бүгд зайл. Над бол зайл. Хөөе. Чи наа Кокоро орхи. Та нар бүгд гар. Бүгдээрээ гар. Яв. Ха. Эднэрийг ингэ зүгээр явуулчих юм. Миний хамрыг хугасан шүү дээ. Чи тэгээ зүгээр явуулахгүй яах гээд вэ? Ядаж таны нөгөө тоглоом буугаар мөхөлсийн гартал айлгаа л та. Тэр чинь жинхэнэ буу. Аа хотлаа. Тоглоом шүү дээ. Жинхэнэ буу мал минь хөөе. Хөөе хөөе. Энэ яг Алтраа. Урагш нар амьд үлддэггүй маа. Жинхэнэ биш. Би чамд хэлээ ёстой эргүү мал минь харах тайван. Яс. Одоо тусгайхын гэрэл мэрлээ анивчлал бөөндөө ороод ирэх үү те? Юун ч тусгай юмтэй. Чамд би явахад л хангалттай за юу. Чамд нэг сонголт өгье. Тэр үү би юу? Мэдээч чи. Чи хэн юм бэ? Чи хэн бэ? Гөлөх минь. Аа? Терминатор байна. Пизда минь. Тэнүүнэ. Тэнүүнэ сэрэлдэ. Тэнүүнэ. Тэнүүнэ. Лавга ах аа. Намайг уучлаарай. Өглөө хантаазан яриад болохгүй байсан. Сум тархи руу чинь чиглэсэн бол яах вэ? Миний хөө азтай байна. Найзуудаа ялгаад явах бос миний хөө. Миний хөө бос. Тэнүүнэ. Тэр сэрсэн. Оюутан. Үхээггүй. Зүгээр үү Тэнүүнэ? Тэнүүнэ. Хөөе. Тэнүүнэ. Түүний утсыг өг. Оо, саатал. Тархи нь доргилд авчлаа л да тий. Ороод л, гараал, саатаал. Гэхдээ гол нь найз маань амьд үлдлээ шүү дээ тий. Алдраа. Одоо чи тэтгэмийн тамаа болно тий. Эвээ эвээ. Титмийн ханхүү. Өргөдөлтэй юм аа. Намайг миний нүдэнд битгий үзэгдээрэй гэлүү. Охидууд бүгд чиний араас гүйдэг байсан. Харин чиний мөнгө л миний сэтгэлийг татсан. Харин чи намайг өөртөө хайртай гээд бүр итгэчихсэн. Саатал минь дээ, саатал минь. Баяртай. За баярлалаа. Миний зүрх одоо бүтэн болчихлоо. Чи намайг бүр сорьчихож те. Үгүй дээ. Чи өөрийгөө сорьсон. Газарчаан чи надаас урвасан байна те. Би өргөгч биш. Харин чи Нандин бид хоёрыг сайн найзууд байсныг даанч тооцоолж чадсангүй дээ. Миний урдаас хол. Бид чамайг Өс хонзонгийн хатан хаан бужмаатай үлдээе. Чи намайг Кикоро гэдэг. Чи яасан юм бэ? Намайг ч бас Кикоро гэдэг. Чамд Кикоро байгаа биз дээ. Надад Кикоро байхгүй. Намайг тавь. Надад Кикоро байхгүй. Кикоро. Одоо би бүгдийг нүглийнх нь нүдийг хуран тайлан нууцын хугацаахан нууцыг тарих минь ухаан сийлэн гаднаас минь харж дийлэн хүчтэй хүчгүйгээ дийлэн үнэн би хэзээ тул эсрэг билээ. Бэм бэм харлид нууцын цаана мэдээж нууц дэм дэм хүний үнэр үнэр дөхгүй хоосон орон сууц амьдрал бол тоглоом гэсэн чочиж болдог шоглоом алдаж унадаг ави хүү бидэн дунд морин шоргоолж долоо хэмжиж найм оглон долоо унаж найм сэхэн амьдрал ажил амжилт надаас үргэлж том жижиг золиосных нь намайг харах нүд бүгд шүмжилсэн тэмцэн чиний хажууд хэн үлдэхийг чи зовсон цагт л мэдэрнэ хамаагүй унаж босон нугтаж тосон дэш харан би хамаагүй уйлан дуулан нуурлан нуусан нурж дайран би хамаагүй. Welcome to hard life, I'm ready. Хамаагүй just to eat shit, big boss baby. Амьдрал даруй болтож болно бүгд анхаар. А байхад айхгүй сандарч буй шантаар. Арх өдрө гарчаагүй зан гэдэг үлийн үр. Азтай барьж алдаж болно битгий хошуу дүр. Амьдрал даруй болтож болно бүгд анхаар. А байхад айхгүй сандарч буй шантаар. Арх өдрө гарчаагүй зан гэдэг үлийн үр. Азтай барьж алдаж болно битгий хошуу дүр. Чимээгүй энэ амсэглэл 14-аас хүйт чимэг болсон ах дүү найзууд надад амьдрал зан. Босгосон амьдралыг минь нуурасан ч босоод ирэх начин зам. Би мэдэж дотроо бачимдаан тийм. Дэшээ би түлэн мөрөөдөл дүүрэн босоосон нийтэд түрэн удах төгс ухаан бүрэн хайр дурлал хамгийн хайр начир дээр хатар цаас хэрэггүй зүйл орчууд руу хэрэггүй өгсөн бас. Урт хил миний хүзүү горон сонголтууд намайг тамал зовоон. Хар цагаан энэ бараа хорвоо хатуу шүү түмэн амьдрал шорвоог. Бүгдийг шинээр эхлэн эхэлсэн бол цэглэн. Үгээ бичиж тэрлэн өөрийгөө би дэрлэн. Secret brain is virus, my fam is my Jesus. That shit is the serious fire on stage, I'm obvious. Амьдрал даруй болтож болно бүгд анхаар. А байхад айхгүй сандарч буй шантаар. Арх өдрө гарчаагүй зан.